За хүүхдүүдээ багш нартайгаа басаа мэдэлж. Сайн байна уу? Сайн байна уу? За багшийг нь алтан сууг гэдэг. Өнөөдөр дорн тех сургуулиас та бүгд хүн орчин хичээлийг заахаар ирсэн байгаа. За ингээд өнөөдрийн хичээлээ үзье. За би та бүхэнд өнөөдөр шүдэг уншуулна. За энийг та сайн хараад уншаарай. За энийг уншахдаа та. Дэлхийн 6 их таны далай тэнгисийн багтаас дэлхийн том хашаа цагаан байсан 6 тэмийн хүмүүсийн энхийн хүсэлтэй багтаас их дэлхийн агуу За энэ зүйлээр юу гарч байна? дэлхийн За дэлхий гарч байна. За далай гарч байна. Ус гарч байна. За өөр. За ус гарч байна. За сайн байна. За зөв байна. За тэгвэл одоо эндээс бүгдээрээ энэ тийм далай гэсэн хоёр зүйлийг ойлгож авах юм өнөөдөр. За юу. За одоо энэ зургийг хараа бүгдээрээ. За энэ юуны зураг вэ? За дэлхийн зураг байна. За энэ дэлхий дээр юу байна? За газар байна өөр. Ус байна. За өөр. Үүн байна өөр. За нутаг орон байна. За бүгдээр эндээс багш нь хэлээдэг юм. За энэ цэнгэр өнгөтэй юу байх нь вэ? Ус байна тийм үү? За далай гэж хэлж болно. За энэ шар өнгөтэй ногоон өнгөтэй юу байж болох вэ? За газар байж болно. За цөл байж болно. За мод байж болно. За эндээс байж болно. За сайн байна бүгдээрээ. За тэгвэл одоо эндээс бүгдээрээ юу харах вэ гэхээр би эндээс хуурай газар далай гэсэн. Одоо тэв гэдгийг та нар юу гэж ойлгох вэ гэхээр хуурай газар их газар гэж ойлгох хэрэгтэй шүү. За юу. Тэв гэдэг ойлголтыг та нар одоохондоо мэдэхгүй учраас. За эндээс одоо багш нь хэлээд тайлбарлаад өгнө. За одоо энэ бөмбөрцгийг ингээд газрын зургатаар болгочихсон байна хавтгай хэлбэрээр. За тэгвэл энэ цэнгэр өнгөтэй ус гэж хэлсэн, улбар шар өнгөтэй газар гэж хэлсэн тийм үү? За тэгвэл одоо энэ усыг яах вэ? Хэдүүлээ хувааж үзнэ. Энэ их усыг хувааж үзнэ. Ямар их ус байгааг хувааж үзнэ. За тэгээд энэ хуурай газруудаа бас нэр өгч үзнэ. За тэгвэл ус гэдэг нь юу болох вэ? Ус гэж юу хэлэх вэ? За шингэн зүйл. За шингэн зүйл гэж нь өөр. За хат барилдгүй өөр хэд үг вэ нөө? За хэлээрэй. Лэг. Наадам байж болно. Өөр юу гэж болох вэ? За цэнгэг байж болно. За ус нь ерөнхийдөө хамтгүй, өнөргүй, өнгөхгүй бас шингэн төлөв байж болно. Бас хатуу төлөв байж болно. Бас хий төлөв байж болно. За дэлхийн гадаргын ус гэнэ. Энийг дэлхий дээр байгаа гадаргын ус гэж ярина. За ёо. За тэгвэл хуурай газар нь юу байж болох вэ? Хуурай газар гэхээр та юу гэж ойлгож байна? За эгс. За газар. За газар шороо. За байшин. Юу гэсэн бэ? За өөр Мод. за мод гэж байна. За хуурай газар дээр амьдарна. Харин усан юу амьдарч болох вэ? Загас амьдарна тий. За хүн усан дээр ингэ явж чадах уу? Чадахгүй. Хуурай газар дээр амьдардаг байна тийм үү? За тэгвэл одоо та бүхэн багш нь ажил энэ юу тарааж гисэн байна тийм? Энэ ус тараад гисэн байна. За нэгдүгээр нь та нарын за ус гэдэг газар гэдэг юу гэж ойлгож байна? Ус гэдэг юу гэж ойлгож байна? Их хэмжээний ус дэлхийн гадартай байна. Тэгвэл энэ хэмжээний усыг далай гэж хэлнэ. За тэгвэл хуурай газар гэж юу гэх вэ? Их хэмжээний усаар бүрээлэгдсэн усыг хуурай газар гэж хэлнэ. За одоо ажлын усны эхний хэсэгдээ хуурай газар их газар гэж юу хэлэх вэ? Гэдгийг бичнэ. За тэгвэл за бичээрэй багш нэг. За их газар гэдэг нь их хэмжээний усаар бүрээлэгдсэн газрыг хуурай газар буюу их газар гэж хэлэх нь. За бичиж. Их хэмжээний усаар бүрээлэгдсэн газрыг хуурай газар гэж хэлнэ.
Усаар хүрээлсэн газрыг ураа газар гэнэ. Их хэмжээний усаар хүрээлсэн их хэмжээний усыг далай гэнэ. Ураа газрыг хүрээлэн байгаа их хэмжээний усыг далай гэж хэлнэ. Ураа газрыг хүрээлэн байгаа их хэмжээний усыг далай гэнэ. Их хэмжээний усыг далай гэнэ. Өнөөдрийн бидний үзэх хичээл маань юу болох нь вэ? Ус болон ураа газар гэх юм тийм үү? За тэгээд ус ба ураа газар гэж хичээл авах нь шүү. За дараагийн одоо энийг их газар гэдгээ бүгдээрээ нэр өгнө. Их газраагаа бүгдээрээ нэр өгöd явна. Ямар нэртэй байж болох вэ гэдгийг багш хэлээд өгье заяа. За тийм болохоор та бүхэн одоо бодоо бүгдээрээ ажиллана гэсэн үг. Хараад өгсөн. За тэгвэл одоо энэ дээр харъя. За багшигаа дуурайлгаад годоо бусаа дундаа тавиасан ажлаа хараад заяа. За нэгдүгээр нь за манай Монгол ус хаана байдаг вэ? Хаана очдог вэ Монгол ус маань? За Аз төв. За тэгвэл наад цэнхэр годоо бусаа Монгол ус нь хаана вэ? Ямар төвтэй вэ? Аз төвийг олсон уу? Аз төвийг олсон үү? Олсон яагаад? Аз төв хаана вэ? За бүгд олсон уу? Орос хятад хоёрын нь Монгол улс байна. Тэгвэл хятад Монгол шиг улсын Аз төв орсон шүү. За тэгвэл эхний их газраа нэртэй. За наач хараад өгнөсэй. За Аз төв. Аз төв яг энэ хэсэгт байх нь шүү. Энэ хэсэгт байх нь. За тэгвэл энийг Аз төв гэж нэрлэчихье. За ингээд Аз төв гэж нэрлэчихье. За ажлын бүтээгдэхүүний 2 дугаар амжилт бүтээгдэхүүн байгаа. Тэрэн дээр их газрын 1-дугаарт нь юу бичих вэ? Аз төв гэж хэлэх нь ш. Одоо энд их газар гэдэг энэ дээр. Их газрын 1-дугаарт нь юу байх нь вэ? Аз гэдэг нэртэй их газар байх нь ш. Аз. За бичих. Самбар дээрээс хараад бичээрэй. За дараагийн их газар. За Орос улс нь хаана вэ? Монгол улсын хойно очдог Орос улс нь хаагур байна. За олсон уу? За энд байна. За тэгвэл энэ Орос улс нь ямар их газар оршдог вэ? Мэдэж байна уу? Мэдэж байна уу? Орос улс нь ямар их газар оршдог вэ? За энийг харъя. За энэ юу гэж вэ? Европ гэдэг газар оршиж ш их газар. За тэгвэл дараагийнх нь Европ их газар. Европ төв гэх юм ш.
чинь энийг харъя. За Аз телевизэн доод баруун доод хэсэг байгаа. Ямар төв бэ? Ямар их газар вэ? Баруун доод хэсэгт байгаа энэ том их газар нэрлэе. Баруун доод хэсэгт байгаа энэ том газар нэрлэе. За бодох бустар нэр нь байна уу? Уншиж чадна уу? За чадна уу? За багшигээд хараарай. Энэ Аз төв нэ. Энэ яг энэ том нь Аз төв. Аз төв байна. Олсон. За олсон. За энэ хэсэг биш. Одоо энэ Аз Европын доод хэсэгт байгаа энэ газар юу гэж хэлэх нь вэ? Африк төв гэж ингэж. За дараагийнх нь Африк гэж өччих. За дараагийн үлдсэн. За баруун хэсгийн энэ газар харъя. За бодоогоос эргүүлээрэй. Энийг харъя. Аз ТV чи баруун талд нь байгаа шүү. Европ ТV чи баруун талд нь. Европ ТV чи баруун талд нь одоо энэ хэсэг байна шүү. Европ ТV чи баруун талд нь байна. Осно үгтэй. За юу гэж уншиж чадах нь уу? За осно би чад хүүхдтэй нөө. За хэлээрэй. Хэлээ. Өөд зөөш та хойд Америк гэж штэ. Хойд Америк. Аз Америк, хойд Америк. За ингэж. За таны чинь заасан зургийн доотлынх нь энэ их газрыг харъя. Энэ их газрыг харъя. Энийг за одоо энэ их газрыг авъя. Одоо энэ хойд Америкийн чинь доор нь ямар их газар байна? За өөр бүгдээ нөө. За өмнөд Америк гэж штэ. Өмнөд Америк. За өмнөд Америк. За энэ урт хэсгийг өмнөд Америк гэх юм байна. Өмнөд Америк. Өмнөд Америк. За бичсэн үү? За дараагийнх нь одоо энэ ганцаараа бүр хол газар байна. Энэ ямар их газар байна? Энэ ганцаараа хол газар ингэ оршиж шээ. Энэ ямар их газар байна? Зарим гадагштай шар өнгөтэй байж магадгүй шүү. За ёо. Шар өнгөтэй байж магадгүй. За наад чи юу гэж? За хэлээрэй. Өөг Австрал гэж шээ. Австрал юу? За Австралийг хараахан бичиж чадахгүй байх тийм ээ. За багш нэг байлгаач. Одоо энэ жижигхэн нэг газрыг Австрал гэх юм шүү. Австрал юу ганцаараа бүгдээрээ нэг улс орших юм шүү. Дангаараа нэг бүхэлдээ том улс. Австрал. За наашаа хаш бүгдээ. За эхний их газрыг юу гэж нэрлэлээ? За дараагийнх нь зөв нэрлэж сурах. За зөв дуулаарай. Африк. За бүгдээ ингээ их ганцтай нэр өгчлөө шүү. Бүгд нэртэй болчлоо. Сайн тогтоож аваарай. За ёо. Сайн тогтоож. За одоо ингээ одоо энэ их услаа бүгдээрээ одоо энэ их ганцтай нэр өгсөн усандаа нэр өгье. За ёо. Ус нь бас бүгдээрээ нэртэй. Дөрвөн өөр нэртэй. Энэ их усыг ингээд дөрөв хуваачаа. За ёо. Дөрвөн өөр нэртэй. За годогч дээр харна. Та нар годогч дээр англиар бичсэн болохоор та нар уншиж мэдэхгүй байх зарим нь. За Аз ТV-г ингээд хүрээлээд байж байгаа энэ хэсгийг хүрээлээд байж байгаа усыг нэрлэе. Яг энэ хэсгийг Аз ТV чи зүүн талд орж байгаа усыг нэрлэе. Ямар нэртэй вэ?
어디 넘хон датай. Яг одоо аа тийм зүүн өдөр орж байгаа датай юу гэж юм. Номхон датай гэж хэлсэн шүү. Одоо энэ хуудсныхаа далай гэдэг хэсгээ эхнийхтэй нь юу бичгэнэ вэ? Номхон датай гэж бичгэнэ шүү. За бичиж. За. Тэгээ чи зүүн талд нь гэж оршино шүү. Номхон датай. За бичсэн хүүхдүүдээ. За дараагийнх нь харъя. Одоо нэг Африк твгээ заасан байгаа шүү бүгдээрээ. Африк тв чинь энэ урд хэсгээд ямар нэртэй ус байгаа юм бэ? Африк тв чинь энэ урд хэсгээд ямар нэртэй ус байгаа юм бэ? Оо тийм энэтхэгийн далай гэж хэлж шээ. Энэ Индиан океан гэж бичсэн байна. Кодогстер ингээд англиар бичсэн байгаа. Индиан океан гэж бичсэн байгаа. Энэтхэгийн далай. Энэтхэгийн далай. За энэ ингээд байх юм байна. Энэтхэгийн далай. Аз болон Африкийн өмнөр байдаг байх юм шүү. За дараагийнх нь одоо энэ Африк твийн чи баруун талаар ямар нэртэй ус вэ? Ус. Африк твийн чи баруун талаар ямар нэртэй ус вэ? Яаснаа? Баруун талаар Африк твийн чи баруун талаар. Одоо яг юм байна шүү. Африк тв чи энэ. Африк тв чи энэ. Одоо энэ чи баруун талаар ямар ус вэ? Аснаа. Оо тий Атлантын далай гэж байна. Та нар аснаа. Гадаа бусна ханаа. Наш ил гарах. Аснаа. За Африк тв чинь баруун талаар энэ Атлантын далай гэж байна. Атлантын океан гэж байна. За Атлантын далай. За энэ нь орсон шүү. Ингэж орсон. Ингэж байх нь шүү. Атлантын далай. За дараагийн одоо Голобусын чинь доод хэсгээр нэг байна. Цагаан өгтөө. Энэ юу байх вэ? Ямар нэртэй болсон? Хатуу төлөвд оршдог. Хатуу төлөвд оршдог нэг их хэмжээний ус байгаа. За. Соо даадаг л да. За. Осноо. Багшаа гэрээ. Багшаа. Бинийг чанаа шүү дээ. За. Тэр гомена. Шүн даа тоо. Хойд мөсөн далай. Хатуу төлөвд оршдог мөсөн далай байх нь ш. Хатноо. Хойд мөсөн далай. За ингээд дэлхийн гадрал дээр усаар бид нар ингээд дөрвөн хуваагаад нэр өгчлөө. За эхнээс нь нэргээ. За номхон далай, энэтхэгийн далай, Атлантын далай, хойд мөсөн далай. За сайн байна. За одоо энэ зургийг харъя. Нааш харж байгаа. Одоо энэ далай өөрөө газар хоёрыг чи аль нь их хэмжээтэй байна? Далай нэг хэмжээтэй тийм үү? Тэгвэл дэлхийн нийт хэдэн хувийг эзэж байгаа вэ? Сонссноо танаа. Өө тий 70% тий. Тэгвэл хүний биеийн хэдэн хувийг ус эзэлдэг вэ? 60%. Яг ижигхэн.
дэлхийн гадрын 70% ус эздэг. Хүний бие бас 70% ус эздэг. Яг тэрнтэй чи ижлэх. Тэгвэл хоорой газар нь хэдэн хувь байх нь? 30% байх нь ш. Дэлхийн гадрын нийт ус нь 70%, хоорой газар нь 30%. Тэгвэл бид 30% нь амьдрдаг байх нь. Ойлгосноо? Тэгэхдээ энэ нийт усны чинь 3/1 нь цэнгэг ус байдаг шүү. Ойлгосноо? Уудаг ус юм. Тэгвэл энэ үлдсэн уснаар нь шорвог давстай ус байдаг. Ойлгосноо? Шорвог давстай. Цэнгэг ус нь маш нөөц бага байдаг. За тэгвэл одоо энэ хуудасныхаа одоо энэ дугуй дүрсийг харъя. Энэ аль хэсэг нь их вэ? За тэгвэл их хэсгийг юугаар бодох вэ? Ямар өнгөөр бодох вэ? Цэнгээр өнгөөр бодно. За тэгвэл бага хэсгийг ямар өнгөөр бодох вэ? Улбар шар өнгөөр бодох нь. Дэлхийн газрын гадаргын хуурай газрыг улбар шар өнгөөр тэмдэглэнэ. Усыг цэнгээр өнгөөр тэмдэглэнэ. За бодчих өнгөөр яагаад? Усаа ямар өнгөөр бодох вэ? Юу усан 70% гэж байгаа шүү дээ. Усан 70% гэж байгаа юм шиг их талын цэнхрэг баг цэцгийг нь улбар шар өнгөөр бодох нь.
Хэмжээний усаар хүрээлэгдсэн газрыг хуурай газар гэдэг. За тэгвэл дэлхийн газар дээр их газраа нэрдээ. За ямар нэртэй авах нь? За бүгдээр хэлчих. Нэг шилхийг автаа барьчих. Нэг төгссөн үү? За бүгдээ ямар очтой босоод авах багш нь хэлээд өгье. За нааш анхаарч. За энэ хичээлийг ойлгосон гэж байгаа бол энд туслаана. Хараахан ойлгож амжаагүй байна гэвэл энд ирээд наачих. Баг багаараа босож ирээрэй. За ёо. За эхний баг босч. Дараагийн баг босоорой. За дээрээс Тэш ингээд надад шүү дээ. За дараагийн баг. За дараагийн сүүлийн баг босоод хараа. За хүүхдүүд нааш анхаарч. За та бүхэн энэ дасгалуудаа бүгдийг хийгээд дууссан. За энэ доотлогын зайд нь гэрийн даалгавраа тэмдэглээд авч. За энэ жоох хэсэг гэрийн даалгавраа үлгээрээ хичээд. За гэртээ газрын зураг дээр хуурай газар болон усныхаа нэрүүдийг сайн зааж сурч нэрлэж сурна. Ойлгосноо? Тэгээд аав ээж ах эгч нараасаа асуугаад сайн нэрлэж зааж сурна шүү. За хүүхдүүдээ газрын зураг ус болон хуурай газраа зааж нэрлэж сурах. Ус болон хуурай газраа зааж нэрлэж